ховд аймгийн хэмжээнд ер нь мал махны одоо хяналтыг хэрхэн одоо яаж хийдэг юм бэ? Ямар байгууллага, ямар мэрэгчлэлтэнд хариуцж ажилладаг юм бэ гэдэг эхний одоо тодорхойлох гэсэн. Тэгэхээр мал махтай холбоотой одоо малын шилжилт хөдөлгөөн за тэр мах одоо түүхийд бүтээгдэхүүн худалдан борлуулах асуудлыг бол одоо манай байгууллага бол хариуцна. Дээр нь одоо мэрэгжлийн хяналтын байгууллага манай хоёр хамтарч хариуцна. За тэр малын шилжилт хөдөлгөөний гарал үүслийн бичгийг бол манай байгууллага одоо сумын малын одоо нэгжийн эмчнэр малын эмчнэр бол бичиж өгнө. Дээр нь улсын байцаагч хяналт тавиад баталгаажуулна. Ерөөсөө амьд малн дээр бол тийм хийн. Бүтээгдэхүүн дээр бас ялгаа байхгүй. Аж ахуй нэгж байгууллагууд бол одоо өөрсдөө одоо хаанаас үүдийн тийм ээ тээвэрлэх, худалдан борлуулах, за нөгөө үйлдвэр юмд ашиглахаар бол заавал манад мэдэгдээд гарал үүслийн бичиг авах юм л зарчимтай. Улаанбаатар хотоос одоохондоо мах тээвэрлэж байгаа бол Улаанбаатар хотын цаатлын одоо мах нийлүүлж байгаа хүмүүс нь гарал үүсгэх ёстой. Тэгэхээр манай аж ахуй нэгж одоо иргэд бол тэр үүргэл биелүүлэх ёстой. Тэгээд мал эмнэлэгт хандаад за энд гарал үүслийн бичгтээ бид нар ийм тээврийн хэрэгслэр ийм бүтээгдэхүүн ийм махыг ийм одоо энэ сүг Улаанбаатар хот руу ховд аймаг руу тээвэрлэх гэж байна гэхэд тэрийг манай малын эмчнээс харьяа дүүргийнхаа одоо сумынхаа мал эмнэлгээс авах ийм л үүрэгтэй. Тэр үйл ажиллагааг л одоо зарим аж ахуй нэгжүүд бол хийхдэггүй байна. Түүнээсээр одоо тухайн одоо ямар нэгэн одоо иргэн аж ахуй нэгж одоо хаанаас мал тээвэрлэх, мах тээвэрлэх асуудлаа бол тэр бол одоо хэн шалгалтаар бол илэрнэлтэй замын пост тэгээд бусад газруудаар бол илэрч байгаа. Ер нь бол амьд мал дээр бол малын өвчнөдтэй холбогдуулаад хатуу хяналттай байгаа. Ер нь бол одоо эн чинь байнгын хяналтын пост бол одоо Баян хонгор, Өвөр хангаа гэдээ ажиллаж байгаа. Төв аймаг дээр ч гэсэн ажиллаж байгаа. 3 хяналтын пост ажиллаж байгаа. Хамгийн гол асуудал нь иргэд өөрсдөө мэдгдэх ёстой. Одоо эрх үүргийнхаа дагуу бид нар одоо ийм бүтээгдэхүүн малыг тээвэрлэх гэж ярих гэж гэдгийг мэдгдэх ёстой. Бомбот зовлон газрын тухайд бол яг Улаанбаатар хотоос махаа тээвэрлээд оруулж ирдэг гэдгийг хэлсэн. Тэгэхээр яг нэг удаагийн үйлдэл гэж хэлсэн. Гэхдээ энэ одоо мах тээвэрлэгч байна гэсэн мэдээллийг юм уу гарал үүслийн бичгээ танаа дээр одоо бүртгүүлээ танахтай одоо ямар нэгэн байдлаар харилцаатай ажиллаж байна. Манай дээр бол яг одоо энэ бомбот за тэгээд бусад одоо энэ хөшөөд, шинэ хөшөөд, хуучин хөшөөд тэгээд одоо ингээд энэ Улаанбаатар хотоос хүнсний бараа бүтээгдэхүүн татж байгаа компаниуд бол байгаа шүү дээ. Тэд нар бол одоо за манайх гарал үүсэл авлаа шүү гэж л манай систем дээр ус ороод харагддаг. Тэгэхээр ухаанд одоо тэр чинь нөгөө тухайн тим тэдэн тоон бүтээгдэхүүн орж ирлээ гэдэг юм. Тэндээ шинжилгээнд оруулаад тэгээ шинжилгээнийхээ бичгийн дагуу гарал үүслийн бичлэг өгдөг байхгүй. Тэгэхээр тэр чинь бол манай дээр бол харагдчихэд. Тэгэхээр бол одоо саяын энэ нөхцөл байдал бол бомбт бол манайд бол тийм мэдэгдээчгүй тэр систем дээр бол харагдаачгүй зүгээр одоо хүн тээврийн автобусаар авчирал мах одоо хэрэгэлсэн юм байлээ. Сумын одоо мал эмнэлгийн ийм мал эмчнэр дээж аваад тэгвэл манай лаборатори шинжилүүлсэн. За ямар нэгэн одоо бактери вирус бол илэрсэнгүй. Тэр бол одоо лабораторийн шинжилгээгээр бол одоо тийм хоригдж хязгаарласан юм бол илрэг учраас одоо хүнстэй хэрэглээ явах боломжтой л дээ. Гарал үүслийн гэрчлэгээгүй одоо махыг лабораторийн шинжилгээгүй махыг одоо оруулж ирээд хүнсэнд хэрэглэнэ гэдэг дээр яг энэ дээр хариуцж ажилладаг мэргэжлийн байгууллагууд нь ер нь яаж хяналт тавих хэрэгтэй юм бэ? Ер нь бол тэр аж ахуй нэгжил хариуцлага хүлээл л дээ. Ер нь бол өөртөө гарал үүслийн бичиггүй. Тэгээд өөртөө одоо тэр мууцсан махсахаар одоо ухаандаа хоол хүнс ирээд хордлог мөрдлөх хүлээх юм л аж ахуй нэгжүүл хариуцлага хүлээнэ. Одоо тэр аж ахуй нэгжийг ямар хоол хүнсээр юугаар хийж яах гэдэг асуудлыг чинь бол тэр болгон одоо ингээд энэ хяналтын хуулийн чинь угаасаа төрөөс юу атсан шүү дээ. Бүх хяналтуудыг зогсоодсон шүү дээ. Одоо нөгөө аль бие ёсоор одоо тийм ээ дуудлага өгдөг. За нөгөө аль бие ёсоор өргөдөл гомдол хүсэлт эргүүлэл очиж мэрэгжлийн хяналтын байцаагч нар очиж хяналт хийх болохоос биш. Түүнээсээр одоо шууд одоо бомбтын ингээд төлөвлөгөөт хяналт шалгалтыг угаасаа хуулиараа ингээд хуулгараад бүгдийг зогсоодсон шүү дээ. Тэгэхээр тэн дээр бол тэр хяналт аж ахуй нэгж үйлсүүд өөрсдөө л хариуцлага хүлээнэ. Тийм тэр чинь бол аль бие ёсоор за танад ийм юу ирсэн үгүй юу гэдэг ингээд өмнө нь бол яг хөтэ ингээд мэрэгжлийн хяналтын бас ирэх авсан байцаагч нар бол тойроо шалгаа явдаг байсан. Одоо бол тийм одоо нөгөө хэмнэлтийн хөлмөлтэй холбогдуулаад ингээд төрөөс зогсоодсон байна шүү дээ.
Хяналтын хууль гэдээ ярихлаар одоо жишээ нь таны ярьсан дээрээс одоо ийм зүйлийг ойлгож байна л та. Тухайн ямар нэгэн иргэн тухайн одоо үйлчлэгээний газраар орж үйлчлүүлээд хордлого авах юм уу? Амь насаар хохирсон тохиолдолд одоо гомдол мэдээж гаргаж таарна тийм үү? Тийм нөхцөлд л одоо мэрэгжлийн байгууллагууд тухайн газар дээр ажиллана гэсэн үг. Бусад үед нь хин ямар байгууллага юугаараа хоол хийгээд хүнсэнд хэрэглээд ард иргэдэд одоо өгөх нь бол хамаагүй гэж ойлгоо. Гэхдээ тэр бол одоо тийм хамаагүй зөвшөлтөө яг хөө ерөөхдөө бол заавар зөвлөмжүүд бол мэрэгжлийн хэлтийн байгууллага бол өмнө бол зөндөө өгсөн байгаа шүү дээ. Өгчл байсан л та. Би ч бас мэрэгжлийн хэлтэд ажиллаж байсан, өгчж байсан. Одоо бол манай мал эмнэлгийн байгууллага дээр бол тийм одоо за ийм бүтээгдэхүүн орж ирлээ. Гарал үүслэл бид нар одоо олгох л чухал болохоос биш. Гарал үүсэлтэл мах тэр амьд малыг л нэвтрүүлэх л чухал болохоос биш. Түүнээсээр одоо тэр яг тэр тухайн одоо хоолны газар цаандан дээр одоо тийм мууцсан махсахаар одоо хийх асуудал бол тэр аж ахуйн нийжил асуудал шүү дээ. Гарлын үслийн гэрчлэгийг олгох асуудал дээр бас яриад байна л да хүмүүс энэ дээр нэг зүгээр одоо яг мэрэгжлийн байгууллагууд үндсэн чиг үүргийнхаа дараа бүрэн ажиллаж чадахгүй байна. Танил тал дээр нөгөө гарлын үслийнхаа гэрчлэгийг зөвхөн нэг хэдэн минутын дотор зохиод өгч байна. Ингэж ажил хийж яснаас хийхгүйсэн. Дээр гисэн зүйлийг яриад байгаа. Ер нь ийм байгаа. Тэр гарал үүслийн ардталт нь одоо өндөр асар хариуцлага байгаа шүү дээ. Тэр Улаанбаатар хотоос Ухаанда бомбтын тэр 5 уут махыг олгосон тэр зах дээрээс одоо тэр усуудл хариуцлага тэр тентхийн тэр мал эмнэлгийнхэн гарал үүслээд одоо бичиж барьж өгөөг үсч байт юм уу тийм ээ. Тэр одоо тэр аж ахуйн нэгжүүд өөрсдөө тэндээс маха тээвэрлэхдээ л үргэл биелүүлэх байхгүй. Түүнээсээр одоо тэр яг тэр гарал үүслийг бол одоо манай мал эмнэлгийнхэн тэгж гадуулжуул барьдаг тийм дүрм журм угаасаа байхгүй. Одоо энэ чинь нэг шинээр бид нар мөшөх тогтолцоо нэвтрүүлээд захин болгоод ингээд нэвтрүүлээ явж байгаа. Энийг яаж нутагшуулах вэ? Яавал үр дүнтэй болгох вэ? Одоо энэ захим системэн дээр яаж бүрэн хамруулах вэ гэдгийг маш том компанид ажил зохион байгуулж байна. Тэгэхэд түүнийг ард иргэд одоо ингээд зургийн дараад дээж шинжилгээндээ дээжээ өгчих. Тэгээ зургийн дараад баталгаажуулчих. Гэхдээ л одоо өөрсдөө бүгд ухаал утас барьдаг улсууд зураг мөргийн дараад өгдөг шүү дээ. Өөрсдөө тийм хүндрэлтэй улсууд байна. Ер нь бол энэ бол манай ард иргэд бол яг нэг талаасаа бас ойлголт буруу байж болно. Бид нар энэ шинэ систем нэвтрүүлээд ингээд захин болчих юм бол код өгчдөг. Кодоор альж постн дээр хаанч цагдаагийн байгууллага, мэргэжлийн хэлтийн байгууллага, манай байгууллага шууд хараал за энэ гарал үүсэлтэй байна гэдээ ингээд явуулах маш хялбар тийм одоо юмыг зохион байгуулж байгаа шүү дээ. Түүнээс хуучин өмнө бол яг хөө цаас өгдөг нөгөө цаасаа хөдөө байгаа малын эмчээс очиж бичиж авдаг айгүй хүндрэлтэй байсан байхгүй. Тэгэхээр одоо зүгээр кодоор замын постууд хараад за энэ гарал үүсэлтэй байна гэж ингээд явж явах ийм одоо боломжийг одоо бас орчин үеийн ийм дэвшилтэд технологи юм нэвтрүүлээд байгаа байхгүй. Тэгээ энийг одоо нөгөө нэвтрүүлээд явхад бол хүндрэлтэй асуудлууд байна л да. Ард иргэд ойлгож өгөхгүй байна, түүхтэй байна, зургийн дараад өгч гэхээр өгөхгүй байна, шинжилгээ юмдаа хамруулахгүй байна. Одоо энэ саяын цайны газар шиг ийм л усуд байгаа шүү дээ. Тэгэхээр аль болох бид нар энийг зөв ойлгуулах тал дээр л ажиллаж байгаа. Гарал үүслийн гэрчлэгээгүй одоо махыг хүнсэнд хэрэгэлсэн тохиолдолд ер нь хүлээх хариуцлага гэж юм байгаа юу? Хэрвээ гарал үүслийн гэрчлэгээгүй тэр нь одоо нөгөө янз бүрийн лабораторийн шинжилгээгээр одоо шаардлага авахгүй болчих юм бол тэгэл аж ахуйн хариуцлага хүлээн шүү дээ. Маха устгуулаад гэрчлэгээгүй мөртлөө лабораторийн шинжилгээгээр зүгээр гарах юм бол зүгээр өнгөрнө гэсэн үг. Тэгэхээр одоо гарал үүслийн гэрчлэг хэрэгтэй. Гарал үүслийн гэрчлэгээ аваа та нар одоо ийм байдлаар явж болохгүй гэдэг тийм зөвлөмж л өгнө шүү дээ одоо бид нар. Тийм л үүрэгтэй шүү дээ. Түүнээсээр одоо лабораторийн шинжилгээний хариугаар одоо эрүүл гарчлаа, зөв гарчлаа. Тэгээд тэрийг ямар устгалтай нь шүү дээ. Та нар энийг үсэндээ хэрэгэл гарал үүслийн гэрчлэгийг та Улаанбаатар авахтаа заавал авчээ гэдэг ийм шаардлага өгч байгаа шүү дээ. Тэгээ одоо ингээд айл болох одоо аж ахуйн нэгжүүдэд нэг талаасаа бас ингээд бид нар тийм зөвлөн туслах үйлчлэгээ үзүүлээ явж байгаа л та. Гэхдээ манай аж ахуйн нэгж ард иргэд бол зүгээр одоо тэгэл нэг гарал үүслийг нэг хөвшөөгүүдээ л гол нэгээд байна л. Авч хөвшөөгүүд. Хөвшсөн байх юм бол Улаанбаатар хотоос автобусын дотор ч гэсэн авч явахдаа заавал гарал үүслийг авцсан л байгаа байхгүй. Нар мэргэжлийн хяналтын ерөнхий газрын даргын одоо бас тушаалаар мал махан дээр хяналт тавьдаг улсын байцаагчдыг эрхийг нь бол ерөнхий газраас олгодог гэж сонссон. Тэгэхээр яг ийм эрхтэй байцаагч нар Ховд аймгийн хэмжээнд одоо хичнээн тооны байцаагч хэдэн сумд ажиллаж байна. За ер нь бол улсын мал эмнэлгийн хяналтын улсын байцаагч гэсэн одоо тийм албан тушаал байгаа. Манай суманд бол 10 одоо үндсэнд 17 суманд байхаас одоо 10 суманд л улсын байцаагч бол ажиллаж байгаа. Гэхдээ мэргэжлийн хяналтын ерөнхий газраас эрхийг нь бол авдаг. Үйл ажиллагаагаа бол одоо манай хяналтыг бол хийдэг.
мэрэгжлийн хяналтын үйл ажиллагаа чинь бол төрийн хяналт. Манай хяналт бол одоо нөгөө хөндлөнгийн хяналт. Хоорондоо жоох ялгаатай. Жишээлх юм бол одоо манайх одоо нөгөө амьд малыг гарал үүслийн бичиг олгоод үйлдвэрт оруулж ирээд нядлагдах хүртэл хяналтыг бол манайх хийн. Бүтээгдэхүүн болоод цаашаага одоо нөгөө гадаад дотоод зах зээл борлуулагдах тийм ээ дотоод ингээ хэрэглэгдээд явах үйлдвэрээс цаашаа таслагдаад хуваагдаад цаг баглаанд ороод ингээд тэр хяналт бол мэрэгжлийн хяналтын одоо эрх үүргийн хүрээнд хийгдэх ийм л зааг завсартай. Түүнээсээр одоо танах манайх гэдэг манай хоёр байгууллагын хувьд бол би одоо бол өнөөдөр сонсож байна яг танах манайх гэж хоорондоо жигчээсэн тийм асуудал бол манай дээр бол одоогөр аль бие сурвал тэгж бүртгэж барьж байгаа юм алгалах. Зүгээр одоо нөгөө байцаагч нар бол яг хоорондоо бас тийм асуудал гаргаж явах үүсэхгүй л те танах манайх гэдэг асуудал гаргаж явах үүсэхгүй. Гэхдээ малын гаралтай түүхийд бүтээгдэхүүн амьд малыг бол одоо манайх чанана мэрэгжлийн хяналтын байцаагч чанана адилхан хянана. Тэн дээр одоо адилхан нэг газраас ерөнхий газраас зөгцсөн үнэлэх тэмдгийг чинь тэрий чинь танах манайх гэдэг тэд нар тийм ирэх байхгүй адилхан хяналтыг хийх үүрэгтэй. За малын эмнэлгийн шийдвэр тавина. Адилхан актаар устдах нь адилхан актаар дүгнэлт албан шаардлага гарна. Тэр чинь ерөөсөө системийн хэмжээд нэг л юм байгаа байхгүй. Тийм одоо юу бол ерөөсөө байж болно. Малын эмнэлгийн одоо тэр хяналтын улсын байцаагч нар одоо 10 суманд байна гэж чинь тийм ээ. Тэгэхээр орон тооны хувьд бол бас учир дутагдaltaй харагдаж байна. За яг л ялангуяа үндсэн одоо үйл ажиллагаагаа хэрхэн яаж хийхээс одоо тухайн одоо сумын хүн амын одоо хүнсний хэрэглээ шууд одоо хамааралтай болж тараад энэ жишээ нь одоо хамгийн сүүлийн жишээн дээрээс харахад за яг энэ мэдчлэнгээр ер нь улсын байцаагчид нь ямар одоо өдөр тутмын үйл ажиллагааг хийдэг юм бэ гэдэг асуудал бас урган гарч ирж байна. Тэр шалгалтыг хийждэг юм байна дураараа. Тий, дураараа бол одоо тэгшхэн шалгалтыг хийх юу бол одоохондоо бол аж ахуй нэгжтэд дарамтсгал учруулахгүй ер нь бол зөвлөн туслахаа үзүүл зөвлөгөөг заавраг харин шалгалт хийхийг чи бол одоо үндсэндээ бол төр зогсооцсон байгаа шүү дээ улсаас. Тэгэхээр манай малын хяналтын улсын байцаагч нар бол ямар ажил хийх вэ гэхээр хамгийн түрүүнд нь одоо тэр мал махны худалдаан дээр л одоо анхаарч ажиллана. Худалдаан дээр одоо нөгөө тэрийг одоо нөгөө за цаашаа нөгөө бүтээгдэхүүн болгоод тухайд одоо нөгөө хоол хүнс болгоод ингээд явах асуудал нь бол тэр чинь бол мэрэгжлийн хяналтын одоо эрх үүргийн асуудал байхгүй юу? Ямар худалдаан дээр гэхээр амьд малыг тээвэрлэх, туурлах одоо нааш цааш нь хөдөлгөөн хийхэд нь гарал үүслийг бичиж өгөөд яг тэдний тэр сумын тим одоо мал мөнө өгшөө гэдгийг нь бол тогтоогоод ингээд тэр захирам системд оруулаад ингээд явах үүрэгтэй. Махан дээр бас ялгаагүй мөн ноос ноолуур арьс шир бас бүгд л одоо нөгөө ноос ноолуур одоо ингээд ноолуурын цаг байна бүгд л манахаас гарал үүслийн бичиг аваад Ховд аймгийн Жаргалан цумаас одоо ингээд ноолуур ачигтаад ингээд явж л байна. Тэгэхээр зэрэг яг энэ процедурын асуудыг л бол хийх. Ховд аймагт одоо үйл ажиллагаа явуулж байгаа махан зойрууд байна. За мөн одоо мах боловсруулах үйлдвэр байна. Мөн малын зах байна, махны зах байна. Энэ болгон дээр бол танахт бол яг энэ зөвлөн туслах үйлчлэгээ үзүүлээд гарал үүслийн бэрхшээлтэй үгүй юу гэдэг дээр нь хяналтаа хийгээ явж байгаа маань. Ховд аймагт одоо худалдаалагдж байгаа мал, мах бүгд одоо гарал үүслийн гэрчлэгээтэй бүгд 100% гэж ойлгож байна. За би бол одоо яг гарал үүсэл за Улаанбаатар хот руу Ховдоос Улаанбаатар руу тээвэрлэгдэж байгаа мал бол гарал үүслийн бичгтээ явж байгаа. Ер нь бол угаасаа нөгөө малын өвчин гарсантай холбогдуулаад хатуу хяналттай байна. Улаанбаатараас мөн ч гэсэн Ховд руу ирэх бол нэг хаант одоо нэг аймагаас нөгөө аймаг руу шилжих хөдөлгөөн бол хийгдэж байгаа. Аймаг дотроо бол бас тэр болгон одоо төдийлөн 100% гарал үүслийн бичиг авч явж чадахгүй байна. Наар дэрэгдүүл. За авч хөвшээгүү. Одоо ухаандаа даруй сумаас одоо Ховд руу ороход бас тэр болгон одоо төдийлөн яахгүй ойрхон одоо энэ мянгад сумаас мөн буянтын голоос бид нар ачаад өөрийнхөө малыг ачаа ороод ирлээ. Энэ дээр та нар одоо сүрчгэнлээ барилаа гэдэг ч байт юм уу иймэрхүү асуудлууд бол гардаг. Ер нь бол яг одоо нөгөө энэ гарал үүслийн бичгийг нөгөө системд оруулаад ингээд үйл ажиллагааг сайжруулад ирэхэд зэрэг аянтаа ингээд явц дундаа бол би сайжирнаа хэмэгдэнэ гэж бодож байна. Яг одоохондоо бол бүрэн бол тэгж Ховд аймагт бол яг гарал үүслийн бичгийг яг жинхэнэ хаашааж өөрийнхөө хотноос гаргалаа өөр хотод очлоо хаашааж гисэн гэдэг аваа явах малчид бол тэдэлэн сайн хөвчихгүй байна. Энэ бол ард иргэдийн ухамсарын асуудал, өөрсдийн эрх үүргийн асуудал, хуулиар хүлээс үүргийн асуудал. Тэр үүргээ сайн биелүүлэх байгаа. Зүгээр одоо гадагшаа нөгөө аймагаас нөгөө аймаг руу тэр бол одоо авч явах тэр бол баталгаатай авч байна.
За үзэгчдээ тэгэхээр бид Ховд аймгийн мал эмнэлгийн газрын дарга Батцангил даргатай бас уулзаж зарим зүйлийг бол тодрууллаа. Тэгэхээр мал эмнэлгийн одоо газраас бол мэрэгжлийн хэлтийн ерөнхий газрын даргын одоо тушаалаар бол томилогдсон мал эмнэлгийн хяналтын улсын байцаагч бол 17 сумаас 10 сумд ажилд юм байна. За эдгээр байцаагч нар бол дуран мэдэн одоо бас хяналт шалгалт хийх нь бол хоригдсон юм байдаг байна. Тийм учраас бол нийт одоо хоол үйлдвэрлэлийн салбар болоод одоо бусад одоо салбарт хяналт одоо шалгалтыг бол хийх боломжгүй. За иргэдийн одоо гомдол мэдээллийн дагуу бол хяналт шалгалт хийх боломжтой гэдэг ийм зүйлийг ярьж байна.